Монгол улсад хайртай дотны хүмүүсийнхээ гарт амиа алдсан хүний тоо өнгөрөгч 2014 онд 64 байлаа. Эмэгтэйчүүд хүүхдүүд гэр бүлийн хүчирхийллийн гол золиос бай болдог. Үүнийг Монгол улсын тогтолцооны гажигтай холбож үзэж болно. Учир нь хүчирхийлэлд өртөж байгаа эмэгтэй болоод насанд хүрээгүй бусдын хараа хяналттоор байдаг хүүхдүүд гомдолтой гэж цагдаад хандах нь бага байдаг. Америк нэгдсэн улсад бол заавал гомдол дээр үндэслэхгүйгээр хэрэг үүсгэж шалгаж хариуцлага тооцдог. За төр өөрөө ирэх мэдлэлтэй иргэдээ за тэр дундаа хүүхдээ маш сайн хамгаалч чаддаг байгаа юм. Энэ жишг рүү манах шилжих цаг хэдийнэ олжээ. Хүчирхийлэлд өртсөн эмэгтэй өөрөө гомдол гаргахгүйгээр төр тэрийг нь мэддэг а бас хариуцлага тооцдог бол. Энэ ямар хуулийн дээр орж өгч байгаа? Энэ бол ингээм гэмтрэгийн зөрчлийн тухай хуулийн дээр зөвлөжлөгдөж ороод за тэгээд гэр бүлийнхаа хүчирхийллийн хуулийн дээр ингээд бас зохицуулагдаад А дээрэс нь энийгээ дагаад нөгөө бусад хууль сахиулах байгууллагуудын процессын хуулиудад бас өөрчлөлт орох замаар ингэж явах юм. Нөгөө нэг бидний хүлээгээд байгаа багцуулч нь энэ ахгүй юу? Манад бас хувь хүмүүсийн хүн чанар ухамсартай холбоотой нэгэн асуудал байна. Талигач 4 настай охин шүн 3 цаг тасралтгүй уйлж тухайн гэр дотор аимшигтай харгислал болж байсныг хөршүүд сонссон ч хэргийг чихээ таглаад сонсоогүй мэт өнгөрсөн. Мөн гэмтлийн эмч гомдолгүй гэсэн гарын үсгээр охины амийг сольчих уу? Энэ мэт алхам тутамд миний үр хүүхдээс ялгаа юу байх уу гэсэн нинжин сэтгэл өнөөдрийн Монголын нийгэмд дутагдаад байна уу? Яаж тийм хүнийг харчаад охиныг харчаад тий? За одоо ингээд гар үсэг зурцаа. За хуулийн бичиг гарант нь болцсон. Одоо болоо. Тэ. За одоо аваа явда. Одоо тэгээд өгсөн ч яах вэ? Яасан ч яах вэ? За арайч тгийггүй л ах. Тэгтээ яг тэр үйлдэл нь өөрөө тэгж харагдаж байгаа байхгүй юу? Яаж тэгж хандж чадчихна тийм үү? Энэ хэд хувиа хичээсэн байдал энд нөлөөлж байгаа. Тэгээд дээрэс нь нөгөө нэг монголчууд ч бас хүний гэрч болохыг хүсдэг шүү дээ. Дээрэс нь ингээ өөрөө оролцож явж байгаа тохирох магадлал байдаг учраас болгоомжл их байдаг. Тэгэхээр ядаж гэрээсээ уцтчих хэвээр байхгүй юу? Ханны цаан хүн зодж байгаа бол ядаж гэрээсээ уцтад энд хүн тамлаад байна. Та нар яаралтай дуудлага ирүүлээч гэж хэлэхдээ тэр чинь хүний амь аурчиж байгаа байхгүй юу? За талбай дээр өмнө нь 4 настай талигач охины дурсгалыг хүндэтгэн чагсаж байсан бол энэ удаад эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах Мартин Нэмны өдөр 12 цагаас ээж нэрийг төв талбай дээр 50 чагсаал хийхийг уриалж байна. Чагсаалын гол зорилго бол эмэгтэйчүүд тэр дундаа хүүхдийн эрхийг хамгаалахын төлөө гэдгийг тэд онцолж байна. Тэр охины төлөө те олон ээжүүдийн сэтгэлийн шимшрээд нойргүй хонжоогоо олон ээжүүдийн гашуудлын нулимс нь хатаагүй байгаа яг ийм үед яг энэ жил бол битгий Мартин 8-ыг те 6-аас ингээд тэрийг мартаад эвлэрээд хүчрхилттэй тийм үү тэгээд үр хүүхдээ ийм нийгэмдээ амьдруулах одоо гэсэн л мессеж өгч штэ тэр ард түмэнд ингэж үтээ тэмдэглээсэ гэж уриалж байна. Бид нэр яг эмгтээчүүдийн эрхийг хамгаалахын төлөө дуу хоолойгоо нэгтгэн бид нартаа нэгдэж ажиллаач уриалж байна.